Улсын хурлын байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хорооны өнөөдрийн хурлаанаар Монгол улсын хууль тогтоомжийг 2016 он хүртэл боловсронгуй болгох үндсэн чиглэлийг батлах тухай улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг хийлээ. Тогтоолын төсөл батлагдсанаар хууль тогтоомжийг боловсронгуй болгох ажил 4 жилийн хугацаагаар төлөвлөгдөж, засгийн газрын 2012-оос 2016 онд хэрэгжүүлэх үйл ажиллагааны хөтөлбөрийг хэрэгжүүлэх хууль зүйн үндэслэл болох юм. Хэлэлцүүлгийн шатанд гишүүдээс гарсан зарчмын зөрүүтэй саналын томьёолоор санал хураалт явуулж, дэмжигдсэн саналуудыг нэгтгэн байнгын хорооноос санал дүгнэлт гарган хууль зүйн байнгын хороонд хүргүүлэхээр болов. Үүний дараа Уул Уурхайн яамнаас нөхөн сэргээлтийн талаар авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээний талаар Уул Уурхайн сайд ган хуйгийн мэдээллийг сонслоо. За энэ ашигт малтмал ашиглах үйл ажиллагаа байгаль орчин сөрөг нөлөөлөл хохирол багтаа явуулах хөтөлбөр бол 6-нд батлагдсан. Энэ хөтөлбөрийн хүрээнд бол үйл ажиллагаа явуулж ирсэн гэдэг. За энэ хөтөлбөрийн хүрээнд техникийн болон биологийн нөхөн сэргээлт хийх аргачлалыг бүс нутгийн онцлог ашиглалтын технологи онц тохируулан боловсруулах Уул Уурхайн үйл ажиллагааны улмаас эвдрэлт орж орхигдсан Уул Уурхайн эдлэр газрын тооллого явуулах, эзэн хариуцагчийг тогтоох, эвдэрсэн газрын хэмжээг тогтоох ажлыг ашигт малтлын газар, за холбогдохын яамтай хамтран ажиллах төлөвлөгөөний дагуу, за 9 онд Арханга, Өвөрханга, Баян хонгор, Өмнөгов, Хинтээ 2010 онд Дархан уулд Орноц, Орногов, Говь Сэмбэр, Дунд, Говь Сүхбаатар, Төв, за 2011 онд Овс Хот, Баян Өдгий, Говь Алтай, Захан 2012 онд Хөвсгөл аймагт тус тус зохион байгуулалт үүсгэж ирсэн байна. Мөн 1992 оноос хойш улсын хэмжээнд 540 гаруй аж ахуй нэгж Уул Уурхайн үйл ажиллагаа явуулж 19292 га газрыг эвдрэлд оруулжээ. Үүнээс техникийн нөхөн сэргээлтийг 9541 га, биологийн нөхөн сэргээлтийг 4476 га газарт хийсэн байна. Ингэснээр эвдрэлд орж эзэнгүй болсон нөхөн сэргээлтэд 51 тэрбум 857 сая, байгаль орчныг хамгаалах зардалд 26 тэрбум 921 сая төгрөг зарцуулжээ. Харин нөхөн сэргээлт хийгдээгүй 9751 га талбай байгаа ажээ. Монгол улсын хэмжээнд нийт 20 аймгийн нутаг дэвсгэрийг хамарсан 703 нэгж талбар бүхий 4320 га талбай эвдэрч орхигдсон. Эдгээр газруудад эзэн холбогчийг тогтоох чиглэлээр улсын мөрдөн байцаах газрын байгаль хамгаалагч журмын эсрэг гэмт хэрэгтэй тэмцэх хилдэстэй хамтран гэм буруутай этгээдэд хариуцлага хүлээлгэхээр ажиллаж байгаа гэж сайд мэдээлв. Сайдын мэдээлэлтэй холбогдуулан гишүүдийн зүгээс асуулт асууж санал хэлэв. Гишүүдийн асуултанд Уул Уурхайн сайд Ган Хуйг, байгаль орчин ногоон хөгжлийн сайд Оюун Нар хариулт өгөв. Тэгэхээр энэ манай энэ Уул Уурхайн үйлдвэрлэл эрхлэгчд бол хитрхи тийм муухай одоо хойд хий сэтгэлээр их юм да энэ байгаль орчинд хандж байгаа байдлаар ажиглагддаг юм а. Эсвэл алтын аваад авдрын орхиог үдэхтэй айдлах тийм байдлаар өөрийнхөө төрсэн газар шаруу төрсөн ихтэй хандж байгаа юм шиг ханддаг байхгүй. Би энэнийг бол нэрэ гомдмор тийм байдлаар ажиглаж байна. Жишээлбэл манай Төв аймгийн Заамар Сэргэлэн сум байна. Энэ бол 90-р оны ихээр Монгол улсыг бол тижээжсэн нутаг шүү дээ. Тижээжсэн нутаг. Тавсан заамар, зуд болдгоо тавсан заамар, ган болдгоо бор болон гэдэг алдартай нутаг байсан. Одоо та нар очиж хараараа заамарт ямар байна вэ гэдэг. Тэгээ өнөөдөр энэ танилцуулж байгаа энэ зурган дээр нь нөхөн сэргээдэхгүй орхисон газруудын байршил гэдэг дээр нь чилмэл Төв аймгийн Заамар суман тэр онголгоо орхисон тэр амнууд тэмдэглэгдээгүй байгаа байхгүй. Тэгээ байгаль орчны яам ямар нүдээрээ харахаараа энийг тэмдэглээгүй орхисон. Сэргэлэн суманд байгаа хитэн газрыг тэмдэглэжэд орхисон байгаа байхгүй. Тэн дээр хуучин тэр хайласты алтны үйлдвэр. За Ирэл компани алтны үйлдвэргээд уул овоо шиг болгоод газар там болгоо яасан тэр газар шараа. Тэгээд нэг хүн баяжаа явцсан. Тэгээд энэ талбайг яасан бэ? Тэгээд одоо нөхөн сэргээлт гээд тэгдэг. За тэрэн дээр алийн нөхөн сэргээлтсэн гэх юм, алийн сэргээх үү гэх юм, техникийн байгалийн нөө биологийн нөхөн сэргээлтийг юу гэж хэлэх юм бэ гэдэг стандарт хүртэл сая болтол ерөөсөй байгаагүй байгаа байхгүй юу? За тэгээд энэ дээр стандартыг гаргаад тэрэн дээр нь тэр хариуцлага тооцоод алигт нөхөн сэргээлт хийхгүй бол үйл ажиллагааг нь зогсоогоод Уул Уурхайн компаниудын дараа дараагийн лиценз нь өгөхгүй байх гэдэг энэ асуудлуудыг бол хатуу тавих ёстой. Саяны таны асууж энэ заамар энэ бол энэ зураг бол эзэнгүй орхигдсан талбайнууд 599 одоо 600 ийм газар бол эзэнгүй орхигдсон. Тэгэхээр хин нөхөн сэргээх нь мэдгэдэхгүй. Тэгээд одоо энэ дээр ямар ч хэсэн газрын зургийг гаргаад ямар ч хэсэн нөхөн сэргээлтэнд мөнгө анх удаа улсын төсөвт суулгаад жоохон ч гэсэн ингэж хийж эхлэх гэж байна. Таны хэлээд байгаа зүйл бол эзэнтэй. Тэр эзэнтэй компаниуд дээр нь бол хариуцлага тооцсон. Чангатхан тэрэн дээр нь одоо шаардлагатай бол дараа дараагийн үйл ажиллагааг нь бол зогсоох ийм л байр суурь эзлэх хэрэгтэй л дөө. Кичнээн сайхан стандарт, кичнээн сайхан хууль гаргаад хяналт байхгүй бол ямар ч нэмэр байхгүй. Энэ тараас материал чинь одоо ер нь одоо хяналтын тогтолцоо ямар байна вэ? Мэргэжлийн хяналт гээд бүхэл бүтэн том одоо арим ажиллаж байгаа. Энэ улсууд энэ хугацаанд юугаар харж ийсэн? Юу хийж ийсэн?
гэсэн ийм асуултуудыг хариулт авмаар байна. Одоо ганцхан зүйлийг ойлгомжтой болгох асуудал байгаа. Энэ нь бол тухайн аж ахуй нэгж татвар төлснөхийн дараах ашгаас өөрөөр тэр ашгийн хэмжээнээс хамааруулаад орон нутагт ямар хэмжээ орон нутгийн хөгжилд ямар хэмжээний одоо хөрөнгө оруулалт хийж яах юм? А тэрийг орон нутг нь бас зөв зарцуулж яах. А энийг гэрээгээр зарцуулдаг энэ талынх нь нэг хуулийн зарцуулдаг яахан тодорхой болгох чинь энэ хуулийн санаатаас явж байна гэж хэлж байна. За. Яамдээ орондын асуудал байгаа маа. Яамдээ орондын хамтын ажиллагааны асуудал. Хоорондоо өвдөлцөж ажиллах асуудлууд энд багт ярьж болохгүй. Хоорондоо та хамтарч ажиллах асуудал байгаа шүү дээ. Тэгэд миний ойлгож байгаа бол уул уурхай яам за байгаль орчин нөгөө хөгжлөө яам бол хоорондоо бол уйлдаа бол сайн ажиллаж яах гэж харж байгаа. А цааш улам одоо илүү нэгт ажиллах хэрэгтэй гэж бодож байна. За тэгвэл та хоёрыг тана яамдыг холбож байгаа ажлын хэсэг байгаа. За энэ урт нэртэй хуулийн хэрэгжүүлэлтийг дүргэдэх ажлын хэсэг. За энэ ажлын хэсгийн одоо бас координат тогтоох. За мөн энэ хуульд хамрагдаагүй үлдсэн талбайг одоо нэмж оруулах асуудал бол яг удаашралтай байгаа гэдэг бас хэлхэн зүйтэй байна гэдэг хэлмээр байна. Ингээд уул уурхай нөхөн сэргээлтийн асуудлаар байнгын хорооноос тогтоолын төсөл гарч засгийн газарт үүрэг чиглэл өгөх нь зүйтэй гэж үзлээ.